Хөлбөртэй хамтгаа үзэж та бүхэнд баярлалаа. 7 өдрийн тайм хөтөлбөрийн шинэ дугаар үзэж та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Тайм хөтөлбөрийнхаа ихэнд бид та бүхэнд урга зураалтай холбоотой мэдээлэл сүргэн. За мөн монголчуудын өвлийг бол нийслэлчүүдийн хувьд өвлийн бэлтгэл ажлын хамгийн том салбар бол эрчим хүчний салбар байгаа. Эрчим хүчний салбарын бүтээн байгуулалттай холбоотой бэлтгэл ажилтай холбоотой мэдээлэлээс сүргэн. За хөтөлбөрийнхаа дунд хэсэгт бид та бүхэнд за манай улсын эдийн засгт асар том байр суурь эзлэх ёстой төмөр замын бүтээн байгуулалттай холбоотой мэдээлэлээс өрхөөр бэлтгэлээ. За мөн хөтөлбөрийн сүүлийн хэсэгт би та бүхэнд хичээлийн шинэ жилийн бэлтгэл ажил болон за коронавирусын нөхцөл байдалтай холбоотой мэдээлэлээс өргөн. За энэ жилийн урга зураалтанд зориулан 100,000 тонн дизель түлшийг өнгөрсөн хаврын тариалтын үеийн түлшний үнийн төвшин байлгахаар засгийн газраас шийдвэрлээд байна. За энэ хүү зохицуулалтын хүрээнд засгийн газрын хуралдаанаар нөөц сангаас 6.5 тэрүүн төгрөгийг гаргахаар боллоо. За өнгөрсөн жилийн хаврын тариалтын үед дизель түлшний үн литр тутамдаа 3380 төгрөг байсан бол өнөөдөр 4030 төгрөг буюу 19.6% өсөлттэй байгаа юм. За хаврын тариалалт болон урга зураалтанд дунджаар 20-25,000 тонн түлш хэрэгтэй байдаг юм. За үүнээс 100,000 тонн дизель түлшийг хаврын тариалтын үеийн түлшний үнийн төвшөнд байлгах зохицуулалтыг хийхээр боллоо. За энэ датасыг урга зураалтын гүйцэтгэлээр хүнсний ногоо төмс улаан бодайн урга зураалтын балансын дүнгээр олгохоор болоод байна. За улсын хэмжээнд энэ жилийн тухайд 19.7 мянган гаад төмс хүнс төмс, за 10.9 мянган гаад хүнсний ногоо, 51.2 мянган гаад малын тэжээл, 116 мянган гаад тосны ургамлыг тариалаад байгаа юм. За энэ жил манай улс нийтдээ 570.8 мянган гаад гад талбайд тариалт хийсэн гэдгийг салбарын сайт нь бол мэдгдсэн. За урга зураалтанд зориулан ихтэй сургуулиудын оюутнуудыг урга зураалтанд оролцуулах, за мөн урга зураалтанд оролцсон хэмжээгээр нь оюутнуудын кредит цагийг тооцох системийг бий болгох чиглэлээр боловсрол шинжилх ухааны сайтта хамтран ажиллаж байгаа гэдгийг Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайт мэдгдсэн юм. Ингээд үзэж та бүхэн бид Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайт мэд сайхны байр суурийг одоо өргөе. Өнгөрсөн жилийн хаврын тариалтын үед дизель түлшний үн буюу одоо газар тариалангийн бүтээгдэхүүний өртөгт хамгийн их нөлөө үзүүлдэг түлш шатах туслах материалын үн бол 3380 төгрөг байсан литр нь, тэгэхээр өнөөдрийн байдлаар бол 4030 төгрөг буюу 19.6% өсөлттэй байна. Тэгэхээр газар тариалангийн салбарт нийтдээ урагш болон хургац хаврын тариалт урга зураалтанд 20-25,000 тонн түлш хэрэгтэй болдог. Тэгэхээр засгийн газар энэ намрын урга зураалт болон үнэншийн бэлтгэл ажил зорилж 100,000 тонн түлшийг одоо хаврын тариалтын үеийн ханши одоо дизель түлшний үнийн төвшөнд байлгахаар засгийн газрын нөөц сангаас 6.5 тэрбум төгрөгийг гаргахаар шийдвэрлээ. Тэгэхээр энэ татасыг бол бид нар урга зураалтын гүйцэтгэлээр нь хүнсний ногоо төмс улаан будаан одоо урга зураалтын балансын дүнгээр нь одоо олгохоор засгийн газар өнөөдөр шийдвэрлээ. За өнгөрсөн уралдаанаар мөн одоо Монгол Улсын ерөнхий сайдаас хөдөө аж ахуйн салбарын 2022-2023 оны үйлч таврчдын бэлтгэл ажлыг хангах албан даалгавар гарсан байгаа. За үүнтэй холбоотойгоор засгийн газрын хоёр тогтоол гарсан. Нэг нь урга зураалтын бэлтгэл ажлыг хангах засгийн газрын тогтоол, за нөгөөх нь 2022-2023 оны үйлч таврчдын бэлтгэл ажлыг хангах засгийн газрын тогтоол гарсан байгаа. Тэгэхээр урга зураалтын бэлтгэл ажлын энэ тогтоолын хүрээнд бид нэр төлөвлөгдсөн бий болсон одоо тариалсан урга хугацаа хугацаанд нь хурааж авах, за үүнд одоо хэрэгцээтэй байгаа хүн хүчний асуудлыг шийдвэрлэх чиглэлээр тодорхой шийдвэр гарсан. За ихтэй сургуулиудын оюутнуудыг энэ жил урга зураалтанд одоо оролцуулах, за мөн тэдгэрийг одоо оролцсон хэмжээгээр нь одоо сургуулийн кредит цагийг тооцох системийг одоо боловсруулын сайттай хамтарсан ажлын хэсэг байгаад бид нар судалж байна. Ингээд энэ жилийн урга зураалтанд 10-15,000 оюутныг одоо ажиллах хүчнээр одоо бэлтгэхээр засгийн газар шийдвэрлсэн. За мөн түншлээ одоо орон нутгийн шинж чанартай урга зураалтанд ашиглагддаг дотоод одоо замын засврын ажлыг одоо шийдвэрлэхийг олбодох сайдарт алгасан юм шийдвэрүүд гарсан байгаа. За мөн одоо намрын урга зураалтай холбоотойгоор намрын урга зураалтанд шаарлагдсан тоног төхөөрөмж, шатах туслах материал, ургамлын хамгааллын бодисыг одоо хилээр одоо саадгүй нэг төрөнд нэвтрүүлэх энэ арга хэмжээ авч ажиллахыг бол одоо мөн бас холбоотой сайдарт даалгасан юм шийдвэр гарсан. Уул уурхай хүнд үйлдвэрийн амнаас шатахууны үнийн өсөлтийг сар болгох зорилгоор газрын тосны бүтээгдэхүүний гол хангалт нийлүүлэгч Орсын холбооны улсын Роснефть компанитай хэлэлцээ хийж 4-5 зурдугаар саруудад нийлүүлэх 120,000 тонн А92 автобензины хилийн үнийг тон тутамд 840 амек доллараар худалдан авах тохиролцоонд хүрсэн юм. За улмаар энэ оны 7-р сард тус компанид дахин хилэлцээ хийсний үр дүнд энэ оны 12-р сарыг дуустал А92 автобензины үнийг тон тутамд 830 амек доллараар худалдан авах тохиролцоонд
хүрсэн юм. За ингэснээр 1 литр бүтээгдэхүүний жижиглэнгийн үнийг 3728 төгрөгөөс 1338 төгрөгөөр бууруулж литр тутамыг 2390 төгрөгийн үнээр 2022 оны дуустал тогтвортой байлгах боломж бүрдээд байгаа гэдэг засгийн газрын хурлаанаар тэмдэглэлээ. За ийм A92 автобензиний жижиглэнгийн үнийг цаашдын өсөлтөө сэргийлэх зорилгоор гайлийн албан татварын хувь хэмжээг тэг хуваар мөрдөх хугацааг газрын тосны зарим бүтээгдэхүүний гайлийн болон онцгой албаны татварын талаар авах арга хэмжээний тухай засгийн газрын 161-р тогтоолын 1-р хэсэгт заалтад 2022 оны 8-р сарын 1-ний өдөр хүртэл гэж заасан байсныг 2023 оны 1-р сарын 1 хүртэл сунгахаар болсон юм а. Гайлийн албан татварыг одоо 8 сарын 1-ний хүртэл чөлөөсөн байсан. Одоо A92 бензин дээр энэ одоо арга хэмжээг бол он дуустал өргөжлүүлэх чиглэлээр бас засгийн газрын тогтоол дээр бол нэмэлт өөрчлөлт оруулсан байж байгаа. За ер нь бол оны эхнээс бол 1 сараас өнөөдрийн 7 сарыг хүртэлх хугацаанд бол газрын тосны бүтээгдэхүүний үнэ ялангуяа төгөө тосны үнэ бол одоо 70-80% өссөн байж байгаа. За 70-80% өссөн. За гадаад улс орнууд одоо үнэтэй холбоотой янз бүрийн олон янзын арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа. Зарим улс бол ямар ч зохицуулалт хийхгүйгээр хэвээр ингээд зах зээлийн үнээр нь одоо бүтээгдэхүүнээ борлуулж байна. Өссөн бол өссөн шигээр ингээд. За энэ улсууд бол мэдээж Норвег, Швейцар гэх мэт юм бол улсууд орж байгаа шүү дээ. За зарим улсууд бол одоо татрын хөнгөлтийг үзүүлж байна. Зарим улсуудад татаасыг өгч байна. Зарим улсууд бол үнийн тохиргоо хийж байна. За зарим улсууд эдгээр арга хэмжээнүүдийг хослуулан эсвэл гурвлан гэж хэрглэж байгаа улсууд ч байна. Манай улсын хувьд бол одоо 4 сарын 15-ны өдөр бол гол нэрийн бараа бүтээгдэхүүнүүдийн хувьд бол хуулийг бол санаачлан боловсруулсан байж байгаа. За уг хуулийн дагуу л одоо махс үнэс гадна одоо шатхуун дээр одоо авчирчүүлэх арга хэмжээний талаар одоо залтуудыг оруулсан байж байгаа. За мөн 4 сарын 20-ны өдөр оруулсан засгийн газрын хуралдаан дээр 160-р тогтоол, 161-р тогтоол гарсан. 160-р тогтоол бол сая хэлсэн A92 бензин дээр одоо гайлийн албан татварыг 8 сарын 1-ний хүртэл хөнгөлөх заалт байсан бол энэхүү заалтыг өнөөдөр оны эцэс хүртэл өргөжлүүлэхээр болсон. За мөн одоо 160-р тогтоол дээр бас нэг заалт бол одоо энэ дизель түлшний онцгой албан татварыг хэрэгжүүлсэн байж байгаа. Он дуустал. За 161-р тогтоол бол одоо анх удаага аж ахуйн нэгжүүдэд, импортлогч аж ахуйн нэгжүүдэд бол одоо засгийн газрын баталгаа гаргах тухай юм тогтоол гарсан. Уг тогтоолын дагуу л аж ахуйн нэгжүүд эргэлтийн хөрөнгө болон урьдчилгаа төлбөрийн хөнгөлтийг бол эдэлж байгаа гэж ойлгож байна. За он дуустал бол Орос улбаны улсын Роснефть компани та удирхой хүнд үйлдвэрийн яамнаас хийсэн хилцэл, за гадаад дэргийн сайд нарын хоорондын уулзалт, за төрийн тэргүүнүүдтэй одоо Лавровийн уулзалтын үрдэнд бол үндсэндээ бол бид нар бол тодорхой хилцлүүдэл үр дүнд төрсэн байж байгаа. За 2390 төгрөгөөр A92 бензиний он дуустал борлуулах энэ шийдвэр бол одоо энэ хилцлийг бол Роснефть компани та хийж энэ боломжийг бүрдүүлсэн. Хөтөлбөртөө хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. За яг одоо бидний тохиолдож байгаа шатхуун, дотоодын хэрэгцээ, хилийн бомбуудын бүх зорилтыг арай бага тусгалаар даван туулах эдийн засгийн боломж бидэнд байсан ч тэр боломжоо бид өөрсдөө үгүй юм гэж хэлж болно. Бүр цаашлбал Монгол улс олон улсаас авсан 33 тэрбум амрикийн долларын үргүй байх боломжтой байлаа. Эдийн засгийн хувьд илүү чадвартай авах боломж нь мэдээж төмөр зам. Харин ягаад үдийг хүртэл төмөр замаа барьж чадаагүй байна? Бидний алдагдсан боломж ямар хэмжээнд байгааг иргэнийг сануулъя. Бомбуудаа сэргээй төмөр замын тээврийг хөгжүүлэх 21 аймгийн хатуу хүчилтэй авт замаар холбоо гэдэг асуудлыг 2006 оноос эхлэн бид ярьж эхэлсэн. Өнгөрсөн хугацаанд бид харьцангуй дотоодын зам тээврийг хөгжүүлж чадсан ч төр засгийн амжилтад тал байлаа. Харин тэгвэл 2010 онд улсын хурлаас төмөр замын талаар төрөөс баримтлах бодлогыг баталсан. Энэ бодлогод олон төмөр замтай болох хэвтэ болон босоодын гэлгийн төмөр зам байрах ингээдтэй төр засаг ямар бодлого баримтлах вэ гэдгээ тодорхой баталж чадсан юм а. Одоо ашиглагдаж байгаа төмөр замын шугамтай шууд холбогдох буюу огтлолцох тохиолдолд царгийн өргөн нь 1520 мм байхаар бүтээгдэхүүн нь шууд экспорт нь тээвэрлэгдэх ашт малтмлын ордод боловсруулах үйлдвэрээс хилийн бомбт хүрэх чиглэлийн ачаа тээвэрлэлтийн зориултаа төмөр замын шугамын царгийн өргөнийг засгийн газар улсын хурал танилцуулж шийдвэрлүүлэхэд тусгсан. Үүнээс л царгийн маргаа ихэлсэн түүхтэй байдаг юм. Улсын хурал төмөр зам барих бүх чиглэлүүдийг тодорхойлсон. Хүндлэн хөвтэй чиглэлд өргөн царгаар, харин ордуудаас экспортын чиглэлд худалдан авахч руу чиглэх чиглэлийн төмөр зам ямар байх тухай бүрт нь шийдэхэд тусгсан юм.
Энэ үеэс эхлэн өргөн болон нарийн царгийн асуудал яригдэж 2014 онд нарийн царгатай байх ёстой гэсэн шийдвэр улсын хурлаас гарч байсан ч засгийн газар өөрчлөөд өргөн царгатай төмөр зам барьж эхэлсэн юм. Энэ нь 2020 онд улсын үндсэн хуулийн цэцэд хүртэл асуудал очиж яригдэж байсан юм. Үүнээс үүдэн алдагдсан боломжийн өртгийн асуудал яригдэж эхэлсэн юм. Бид төмөр замаа дотоодын маргаана хойш тавиад тавьж чадсан бол өнөөдөр түүхий эдийн үн өндөр байхад эдийн засаг тис өөр байх дүр зураг ажиглагдаж байгаа юм. Одоо харин үзэж та бүхэн бид одоогоос 10 жилийн орчмын өмнө хийгдсэн нэгэн нэвтрүүлгийн 15 секундын бичлэгээс товчхон хөргий. Энэхүү бичлэг Монгол улсын төмөр зам бүтээн байгуулалт цаашлаад улс их орны хөгжлийг хоошин татсан бичлэг гэдгийг судлаач нар хэлдэг юм а. Энэхүү бичлэгийг үзүүлээд эргээд студидээ уулзъя. Энэ Монгол улсын баялаг маань энэ дотор байна. Одоо ингээд замуудын бомбт ингээд гоожж байгаас энийг 8 болгоё. 1 2 3 4 Монголын баялаг гадагшаага ингэж урсах юм байна. Нарийн зарагтай тавьснаар танк орж ирээд манай улсыг эзлэн авна гэдэг асуудал яригдэж. Бүгд айж аюултай юм байна, болохгүй юм байна гэд өргөн царагтай тавьхаар уулсан юм. 10-р жилийн өмнөх тарих хугаалт Монголын эдийн засгийг хэдэн 10 жилээр нь хоош татаж, энэ хооронд бүгд нарийнтард улсын нүүрсний зах зээлийг өөр улс эзлэх болсон түүхтэй юм а. Хэрвээ шүү дээ 2012-оос 2014 онд гашуун сухат чиглэлийн төмөр зам баригдсан байсан бол өнгөрсөн хугацаанд 300 сая тонн нүүрс экспортлож, багаар батхад өнгөрсөн 10 жилд 45 тэрбум амрикийн доллар олох боломжоо алдсан гэдэг. Төр ховийн хөвшил иргэний нийгэм гадаадын хөрөнгө оруулагчид эрдэмтэн судлаачдын төлөөллийг оролцуулсан Монголын эдийн засгийн чуулган 2022-ийн бомбтын сэргэлтийн чуулганы үеэр хөндөгдөж байлаа. Монголчууд төмөр замаа барьж чадахгүй хоорондоо хөлөөж ийлцэх өнгөрсөн хугацааны төлөөсийг бид өнөөдөр биеэрээ мэдэрч байна. Судлаачдын хамаач хилтэл ярьж байснаар хэрвээ бид ховийн хөвчлөөр ихлүүлсэн байсан бол төмөр замыг нь барьсан бол хэрвээ нарийн царгаар төмөр замаа барьсан бол ковидын хямралын үед валютын ханш өслөө экспортын бараа бүтээгдэхүүн гаргаж чадахгүй боллоо. Тээвэр зогслоо гэдэг нөхцөл байдал үүсэхгүй байсан юм а. Гэхдээ улс төрд хэрвээ гэдэг үг байдаггүй болохоор алдагдсан боломжийн хараас шударгаосыг нисгэх нь зүүн хэрэг юм. Тэгвэл өнгөрсөн засгийн газрын хуралдаанаар ерөнхий сайд Оюун Эрдэнэ Зүүн Баян гашуун сухаат чиглэлийн төмөр замын 2008-аас 2019 он хүртэл баригдаагүй шалтгаан алдагдсан боломжийг тооцоолж шалгалтын баг оруулахар боллоо. Уг шалгалтын ажлыг зохион байгуулахыг сангийн яам, авлигатаа тэмцэх газар, цагдаагийн ерөнхий газар холбогдох яам агентлагуудад үүрэг болгоод байна. Бараг Монгол хүн бүр эзнийг мэдэж байгаа энэ хэрэг хэрхэх бол гэдэг хүлээлт нийгэм даяараа байна. Ер нь энэ хэрэг бол яах вэ гэсэн хүлээлт улс төрийн хүрээндээ ч гэсэн бий болоод байна. Дахиад хэрвээ гэдэг үгийг ашиглах нь. Хэрвээ бид төмөр замын маргаангүй царгийн элдв хэрүүлгүй байсан бол өдгөө бүгд нэгтгэрт улсад нүүрс нийлүүлж тэргүүлэх чиглэлийн улс болох байлаа. Үзэгч та бүхэн графикын дээрээс харж байна. Цар тахлын хүнд хизүү цаг үед дэлхийн хамгийн том нүүрсний хэрэглэгч улстай. Хамгийн ойр байрлалта манай улс ийм хэмжээний нүүрсийг экспортлж байна. Харин манай хойд хөрш Орсын холбооны улс нүүрсний экспортын хэтийн төлөвийн тухай танилцуулахад Орос улбооны улс дэлхийн нүүрсний зах зээлд эзлэх экспортынхоо хэмжээг 2050 он гэхэд одоогийн 18%-аас 25% хүртэл нэмэгдүүлэх төлөвлөгөөтэй байгаа гэдгийг илэрхийлсэн. Инснээр Орос улбооны улс хамгийн том экспортлогч болох бүгд нэгтгэлт улсын нүүрсний экспортын зах зээлд өөрийн байр сууриа улам тэлэхээр байгаа нь ижил зах зээлд өрсөлдөгч орнууд. Тэр тусмаа Монгол улсын хувьд өрсөлдөөн улам ширүүсэх зах зээлийн нөхцөл байдал ихээхэн өөрчлөгдөх дүр зургийг бий болгоод байгаа юм а. Бүгд нэгтгэлт улс жилд 4 тэрбум тонн нүүрс хэрэглэдэг. Энэ нь манай дэлхийн нүүрсний хэрэглээний 50% юм. Бид нүүрсний хэрэглээний 50% хэрэглээний өчүүхэн хомсын төлөөчний нүүрсийг нийлүүлэхийн тулд ердөө 270 км төмөр замыг барих ёстой. Томийнхаа ихэнд үзүүлснээр монголчуудыг айлгах технологи төмөр замын бүтээн байгуулалтыг зогсоосон. Харин тэгвэл энэ жилд олон жилийн маргаантай байсан төмөр замын бүтээн байгуулалт дуусах учиртай. Таван толгой гашуун сухат чиглэлийн төмөр замын төсөл нь Өмнөговь аймгийн Цогццын сум, Баян ово Хамбогт гэсэн 3 сумын нутаг дэвсгэрийг дайран өнгөрнө. Энд ус зайлуулах хоолой, мал амьтны гарц, хилийн холболт, зашилжуулан ачх терминал, 2 өртөө 6 зүрлэг 13 цамхаг баригдана. Мөн дэд станц ажилчдын орон сууц зэрэг 30 гаруй барилга байгууламж зөвхөн таван толгой гашуун сухат чиглэлийн төмөр зам дагуу баригдаж байгаа. За тэд эхнээсээ туршилтын тэмрээ хийж эхлүүлсэн байна. Төмөр зам баригдсанаар авто замын осол буурч байгаль орчинд иргэн нөлөө үзүүлэхээс гадна таван толгойн бүлэг орд олборлолт нэмэгдэх боломж бодитоор бий болох юм а.
түүнчлэн 2200 орчим ажлын байр нэмэгдэнэ. Эдийн засгийн хувьд жилд 20-28 сая долларын татварыг улсын төсөвт бүрдүүлэх өндөр ашигтай юм а. Ингээ үзэж та бүхэн бид төмөр замын бүтээн байгуулалттай холбоотой мэдээлэлээс хүргэж байна. За 5 толгой төмөр зам бүтээн байгуулалттай ажил 5 толгой өртөөнөөс за хашин шугам төртөл хилийн бомб төртөл одоо 2 өртөө 6 зэрлэгтэй байхаар төлөвлөд ингээд ажлууд хийгдэж байна. Ер нь ажлын нийт хувь бол нэг 70% явагдаж байна. Ажлын нийт гүйцэтгэл тэгээд 6 багц ажиллаас одоо 6 багц ажлыг хийж гүйцэтгэж байгаа. За замын дээд дот бүтцийн ажил, за тохиол холбооны багц ажил, за барилга байшин барилгын одоо багц ажил, за эрчим хүчний багц ажил, за угон хөдөлгөөлтөөний нийлүүлэх, тэгээд эцэст нь одоо хөдөлгөөлтөөний засварын депо, за машин механизмын тоног төхөөрөмж нийлүүлэх ийм 6 багц ажил хийгдэж юм байна. Ер нь бол одоо ажил одоо 2022 оны 11 сард дуусахаар ингээд төлөвлөгөөтэй ажлууд хийгдэж байна. Зар дахлаас шалтгаалж хилийн бомбуудын нэвтрэх чадвар харилцан адилгүй байна. Бомбуудын нөхцөл байдал сайн байгаа энэ үед бүгд нэгтгэлт улсын гадаад хэргийн сайд Ванги Монгол улсад ажиллах гэж байна. Манай улсын гадаад худалдааны гол түнш стратегийн чухал харилцагч орны хувьд энэ удаагийн альчлал өндөр ач холбогдолтой гэдгийг судлаач нар онцолж байна. Мөн нийгэм эдийн засгийн томоохон төслүүдэд хамтран ажиллах чухал яриа хэлэлцээ хүлээгдэж байна. Монголын төдийгүй дэлхийн дахны түүхийн эрэлт хэрэгцээг тодорхойлогч бүгд найрамдагтад ард улс эдийн засгийн хэлбэлзэл манад ойролцоогоор 2-5% нөлөөлдөг гэдэг судалгаа байдаг. Экспорт саарж түүхийн эдийн нийлүүлэлт багассан мөн импортын сувга чөлөөтэй болоогүй байгаа. Энэ цаг үед хийх өмнөд хуршийн гадаад харилцааны сайжлал альчлал өндөр хүлээлт үүсгэж байгаа гэдгийг судлаач нар онцлож байна. Энэ удаагийн альчлалаас хүлээгдэж байгаа үр дүн болон хийгдэх зарим ажлуудын талаар судлаачийн байр суурийг одоо хөрхий. Манад бол экспорт тэр дундаа уул уурхаан бус экспортыг цаашаа илүү түлхүүтэй хөгжүүлэх нэг тэргүүний шаардлага хэрэгцээ бол байгаа. За өнөөдрийн тулгарч байгаа асуудлууд бол илүү уул уурхаан бүтээгдэхүүнийг хэр хурдтайгаар бид нар экспортлох вэ гэдэг дээр бол ковид манай урд хөршийн байрч байгаа ковидын бодлоготойгоо уялдаад тодорхой хэмжээний бэрхшээлүүд бол гарч байна. Энэ бэрхшээлүүд илүү нэг талаасаа бомбт хил нэвтрэхийн дэд бүтцийнхэн асуудлыг шийдэх замаар нөгөө талаас харилцан бие биендээ ашигтай энэ худалдааг илүү дэлгэрүүлэх талаас нь ярилцаж ойлголцолд хүрэх тусмаа манайд орж ирэх эн долларын урсгал нэмэгдэн манад орж ирэх долларын урсгал нэмэгдэх тусам 23 онд бид нэр тодорхой хэмжээний үрийг бол төлөх ёстой гэж шүү дээ. Тэгэхээр энэ хөрмтлээ Монгол улсын хэмжээнд бид нар бол хувийн эвчлэнч дээр улсынч дээр бүрдүүлэх боломж олом нэмэгдэнэ л гэж бол харж байгаа. За эрчим хүчний одоо энэ эрчим хүчний сэргэлтийн тухайд аваад үзвэл Багнуурын цахилгаан станц, Эрдэнэ бүрэнгийн цахилгаан станцыг бол бид нар хятадтай хамтарч бүтээн байгуулалтын энэ хөрөнгө оруулалт тал дээр ч гэсэн бүтээн байгуулалт тал дээр ч гэсэн бол ажиллах тэмжээлтэй явж байна. Тэгэхээр энэ яриа хэлцээрүүд илүү урагшлаад энэ бүтээн байгуулалт бол илүү хурцснаа гэж бол хүлээлт бол байна. 7 оны тайм хөтөлбөр манай улсын стратегийн гол чухал салбар болох эрчим хүчний салбарын өвлийн бэлтгэлтэй холбоотой мэдээлэлс үзэж та бүхэнд хүргэх гэж байна. За эрчим хүчний салбарын өвлийн бэлтгэл хангах төлөвлөгөөт ажлуудын гүйцэтгэл улсын хэмжээнд нэг ойролцоогоор 50 гаруй хувьтай байгаа юм байна. Цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалж салбарын зарим бараа материал татан авалт удааширч байна. Манай улсын эрчим хүчний хэрэглээ ирэх өвөл 79 мегаваттар өсөх тооцоолол гарсан байна. Монгол улс 1240 мегаватт эрчим хүч үйлдвэрлэдэг. Харин хэрэглээ 1387 мегаватт болж үйлдвэрлэлээс давч хад байгаа юм аа. За харин тэгвэл энэ онд салбар хүнд байхыг мэрэгжлийнхаа онцолж байна. Байдал хүндрвэл зарим үед эрчим хүч хязгаарлахаас өөр гарцгүй болно гэдгийг хэлж байна. Гэсэн ч 9-р сая 15-ноос өмнө салбарын их засварыг дуусгаж технологийн зөрчлийг бууруулахаар ажиллаж байна гэдгийг салбарын сайд мэдээллээ. Ирэх өвөл өмнөхөөс илүү хариуцлагатайгаар эрчим хүчний салбарын бэлтгэл хангах ёстой гэдгийг салбарын сайд мэдээллээ. Гэтэл сэлбэг материалын үн өсөж, салбарт ашиглагддаг зарим материалын үн 100% импортоор авдаг. Энэ жилийн хувьд өвлийн бэлтгэл ажлыг хангах сэлбэг материал бүрэн гүйцэд хилээр оруулж ирч чадахгүй байгаа зэрэг олон бэрхшээл эрчим хүчний салбарт тулгамдаад байна. 22-23 оны өвлийн хацал бол
амаргүй нөхцөл байдал бид давна. Би олон удаа хэвлэл мэдээлэлээр хэрэглэгчдэд нийгэмд мэдээлэл өгч байгаа. За бидний үйлдвэрлэлийн хүчин чадал дотоод импортоор авдаг эрчим хүчний оргил хэмжээнээс давсан хэмжээний ачааллыг 22-оос 23 оны үлийн ачаал бид нар авч хангах ийм нөхцөл байдал бий болж байгаа. Тийм учраас өмнөхөөс илүү хариуцлагатайгаар эрчим хүчний салбар 22-оос 23 оны үлийн ачааллыг давах бэлтгэл ажиллагаа сайн хангах ёстой. Гэхдээ нөхцөл байдал хүнд байна. Эрчим хүчний салбарт ашиглагддаг тоног төхөөр өмцлөг материалын үнэ, өнгөт металлын үнэ дэлхийн зах зээл дээр өссөнтэй холбоотой өсөж байна. Та бүхэн мэднэ. Эрчим хүчний салбарт ашиглагддаг бүх сэлэг материал тоног төхөөр өмцлөг бол өнөөдөр үндсэндээ 100% импортоор авч байгаа. Тийм учраас илүү одоо үнийн өсөлтөнд өртөж байна гэж ингэж ойлгож болно. Хоёр дахь нь одоо өнөөдрийн хүртэл хил галийн одоо хязгаарлалтаа нөхцөл байдлаас болоод энэ жилийн өвлийн бэлтгэл ажил хангах ажилч шаардлагатай сэлэг материалыг бүрэн одоо хил галаар оруулж чадахгүй байна. Энэ бас төлөвлөсөн хугацаанд бид засварын ажиллагааг гүйцэтгэх боломжийг одоо хязгаарлаж байна. Гэхдээ бид одоо хичээж ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар эрчим хүчний салбарын хэмжээнд өвлийн бэлтгэл хангах төлөвлөгөөт ажлуудын гүйцэтгэл 52% та байна. Үлдэж байгаа одоо хугацаанд бид амжиж ажиллаа хийхээр одоо шахаж хичээж ажиллаж байна. Өссөн нэмэгдэж байгаа эрчим хүчний хэрэгцээг хангах зорилгоор шин сэргэлтийн бодлого дуусцсан. Шинэ их үүсрүүд дотроос шинээр барих шинэ их үүсрүүд дотроос хоёр их үүсрэг бол бид нар хятадын засгийн газрын өнгөлтөө зөөл хятадын засгийн газраас хятадын хөрөнгө оруулагчтай хамтарч ирэх ёстой. Тэрний нэг нь таны сая асуудаг. За хятадын төрийн өмчлөлт компаниудаа хамтарч ирэх агамурын нүүрсний уурхайг төшөглөн барих 700 мегаваттын хүчин задалтай дулааны тэглэх станц байгаа. Энэ ажил эхэлсэн. За тодорхой шалтгааны бол бас саатсан. Одоо засгийн газар эрчимжүүлэхээр энэ төслийг үргэлжлүүлэхээр эрчимтэй ажиллаж байгаа. Ер нь нааштай зогсооцсон байсан шүү дээ. Энэ төслийг ер нь бол бүр зогсооцсон байсан. Одоо бол энэ засгийн газар нэлээд эрчимтэй ажилласны үр дүнд энэ төслийг үргэлжлүүлэхээр болж эдийн засгийн газраас албан ёсны байр сууриа илэрхийлсэн. Одоо хятадын гадаад хэргийн сайдын Монгол улсад хийх ажиллаар энэ ажлыг бол алавжуул дуусгана. Ер нь бол бид энэ баг нуурын нүүрсний уурхайг төшгөлж барих 700 мегаваттын хүчин чадалтай дулааны тэглэх станцыг бол ажлын аль 2015 онд төлсөн шүү дээ. Тэгээд тодорхойгүй шалтгаанаар гацсаар өнөөдөр сунжирч байгаа. Одоо нэлийн тууштай дуусгана. Энэ төсөл бол Монгол улсад хэрэгтэй төсөл. Монгол улсын засгийн газар өвөлжилтийн бэлтгэл ажлын хүрээнд хэд хэдэн ажил өрнүүлж байна. Үүний нэг болох шахмал төсний нөөц бүрдүүлэлтийн асуудал байгаа юм. Ирэх 9-р сарын 1 гэхэд 200 мянган тонн сайжруулсан шахмал төс нөөцлсөн байхыг засгийн газрын тогтоолын хувьд үргэлжүүлээд байна. Тогтоолын хэрэгжилтийг хангахын тулд шахмал төсний түүхийд болох эрчим хүчний нөөц буюу мидлингийн автэвэр болон төмөр замаар тээвэрлэхээр төлөвлөж байгаа юм. Улаанбаатар хотын гэр хороололд ир хөвөл 690 мянган тонн утаагүй түлш хэрэглэх тооцоол гарсан. Үүнд дор хаяж 600 мянган тонн мэдлэн хэрэгтэй. Уг нь мэдлэнгийг 7-р сарын 1 гэхэд төмөр замаар зөөхөр төлөвлөсөн. Гэвч төмөр замын тээвэр ирэх 10-р сард бүрэн жигдэрнэ. 10-р сарын хүлээвэл шахмал түлшний үйлдвэрлэл тоглолтно. Улмаар гэр хороолын айлууд түлшгүй суух эрсдэлтэй байгаа юм. Тиймээс 9-р сарын 1-ээс өмнө 200 мянган тонн түлш үйлдвэрлэж нөөц бүрдүүлэхийн тулд түүхий эдийг автозамаар богино хугацаанд тээвэрлэхээр төлөвлөжээ. Шахмал түлшний түүхий эдийг Energy Resource Company энэ оны 8-р сар хүртэл үн төлбөргүй нийлүүлнэ. Тэд 3 овоолго ашигладаг энэ жил шинээр ухсан газраас түлшний түүхий эдийг нийлүүлэхээр төлөвлөсөн байна. Тэдний тооцоолсноор хөхрийн хэмжээ 0.84 байна. Энэ үзүүлэлт нь 1% давах ёсгүй байдаг юм. Иймд эрх хөвлийн шахмал төсний чанарыг стандартад нийцүүлэх үүргийг эрчим хүчний сайд ухаан уудгийн удирдлагуудад өгөөд байна. Харин тэгвэл ухаан уудаг өөрийн салаа төмөр замыг барьхаар гэрэлсэн гэвч ажил нь эхлээгүй. За тиймээс төмөр замын тээвэр жигдэртэл шахмал төсний түүхийдийг эрдэнэс 5-7 ачлтын талбай хүртэл тээвэрлэх асуудал яригдэж байна. Нөгөө талд авто тээврийн асуудал орон нутгийнхны хувьд хүндрэл үүсгэхээр байна. Энэ зам бол өмнө говь дунд говийн иргэдийн Улаанбаатар руу зочдог гол зам юм. Мөн экспорт, импорт, уулуурхайн ачаа бараа тээвэрлдэг эдийн засгийн хувьд тун ач холбогдолтой зам юм. Орон нутгийнхны хувьд бүтээн байгуулалт болон уулуурхайтай холбоотой зам тээврийн асуудлыг шийдвэрлэж өгөхийг хүссэн юм. Нөгөө иргэд бол юун дээр эсвэргүүлж чинь гэхэлэр зэрэг энэгээр нүүрс тээвэрлэхтэй нөгөө даац хэтрүүлэх дээр л эсвэргүүлсэл үзүүлж яг гэхдээ даац хэтрүүлж зам дээр ч эвдэрэл гэмтлийн асуудал бий болж байна гэдэг юм зүйл.
яригдчихэж байгаа. Тэгээд одоо яг хав үнэхээр одоо Улаанбаатар хотыг утаагүй болгохын тулд бол нүгээр заашгүй нүрсвэл тэр мэдлэн гэж тэр одоо сайжруулсан түлшний түүхэд бол явах хэвээр. Энийг бол бид бүрэн дүр ойлгож байгаа. За төмөр зам маань харахан бас амжихгүй байгаа юм байна. Тийм болохоор бол ямар ч нэг сар гарангийн хугацаанд бол нэг өөр нүүрс тээврийн асуудал бол явах юм байна. За гэхдээ бид нар одоо ганцхан шаардлага тавьж байгаа. Автобус автобус суурлуулад тэгээд одоо даацанд нь тохируулсан тэр нэг тон нэг тэнглэг дээр одоо 11 тон явдаг тэр одоо стандарт нь бариулж ээж л одоо бид нар тээврийнд л хийлгэе. Бусдаар бол одоо энгийн газрынхаа явуулж байгаа бодлого шийдвэрийг бид бүрэн дүрэн дэмжиж хэрэгжүүлж ажиллах үүрэгтэй учраас энийг бол ажиллаа бол одоо 100% сайн гүйцэтгэнэ л гэж ингэж бодож байна. За өмнөгийн Дундгуй аймгийн иргэд бол энэ замын эвдрэл гэмтэл бол энэ тавталгаа төлш компани энэ тээврээс олж байгаа гэсэн ийм зүйлийг иргэд маань их ярьдаг. Ийм учраас за бидний зүгээс бол одоо өдрийн цагаар нар мандсан үед өдрийн цагаар энэ тээврийг явуулж байгаа ч. За сая сайд бол 9 сарын 15 хүртэл үл ямар ч гэсэн автосамаар тээврлэхээс өөр аргагүй боллоо гэдэг асуудлыг ярьлаа. Тэгээд өдрийн цагаар тээврэл тэгээд жин тооны оо Монгол улсын автосамын тухай хуулийн дагуу нэг тэнхлэгтэр 11 тооныг л бариулаач ээ. Ингүүл одоо зам өвдрөх нь гайгүй байна. Одоо осол аваар гарах нь бол өдрийн цагт бол гайгүй байдаг учраас энэ хоёр хүсэлтийг би хэллээ. Тэгээд Дундгуй аймагч бас ийм санаатай байгаа хаа. За энэ жилийн хувьд бол одоо 3.7 сая тон мэдлинг одоо бэлэн байна. За ерөн нийслэл жилдээ өвлийн ачаалалд нэг 800 мянган тонн мэдлинг байхад хангалттай. Тэгэхээр бол нөөц бол хангалттай байгаа юм байна. За сая одоо байгаа 3.7 сая мэдлингт за лабораторид наривчсан шинжилгээ хийсэн байна. Энэ шинжилгээний дүнгээс танилцахад бол Монгол улсын стандартыг бүр хангаж байна. Бидний одоо санаа зовж исэн мэдлингт хөхрийн агуулмж бол стандартаас одоо 0.2 пунктээр баг байгаа нэг сайн үзүүлэлт. Энэ одоо сайжруулсан шахматын түлшний чанарт сайнэр нөлөөлнө гэсэн үг. Хагас коксчих нүрсийг одоо мидлингтэй холж сайжруулсан шахмат руу үйлдвэрлэснээр за дидэмхийгээс гадна одоо бидний санаа зовоож ирсэн хөхрийн агуулмж одоо 2-3 пунктээр урах юм боломж үүрдэх юм. Хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. Тайм хөтөлбөр танд үргэлжлэн хүрж байна. За энэ оны 8 дугаар сарын 1-ээс буюу за маргаашнаас эхлэн 5-аас 11 насны хүүхдүүдийг коронавирусын эсрэг вакцинд хамруулах ажил улс их орон даяар эхлэх гэж байна. Олон улсын судалгаанаас тухайн насны хүүхдүүдэд коронавирусын эсрэг вакцин хийснээр хүүхдийн шинж тэмдэг бүхий халдвар хүндрэл эндэгдлээс 90-95% хамгаалж байна гэсэн судалгаа гарсан байна. Хүүхдийг 1 сарын зайтай 2 удаа Community вакцинаар дархлаажуулж халдвар сэргийлнэ. За энэхүү вакцин нь хүүхдэд зориулсан найрлага агуулмжтай. За эцэг эхчүүдэд таниулах зөвшөөрлийн хуудастай танилцж сайн дүрийн үндсэндээр хүүхдэд вакцинд хамруулах юм а. Вакцины 1-р тонгийн хувьд сум өрхөрхийн эрүүл мэндийн нэгж дээрх дархлаажуулалтын цэгүүдээр дамжуулж хийгдэнэ. Харин тэгвэл 2-р тонг сургууль цэцэрлэг дээр төр цэг нээж хийхээр зохион байгуулахар төлөвлөсөн байна. Тухайн вакцины сайн дүрийн үндсэндээр хийгдэж байгаа учраас вакцин хийлгээгүй бол сургууль цэцэрлэгт оруулахгүй гэсэн зүйл байхгүй гэдгийг эрүүл мэндийн яамнаас мэдээлсэн юм. Хүүхдийн вакцин болон бусад асуудлаар мэрэгжлийн хүний тайлбарыг одоо үзэж та бүхэнд хүргэе. Тэгэхээр дэлхийн нийтэд бид нар одоо жишээлбэл хамгийн анхны одоо вакцин гарснараа болохоор мэдээж насан туршдээсээ за ялангуяа хамгийн одоо эмзэг бүлгийн буюу ахмад настай за одоо архаг суурь өвчтэй хүмүүсийн вакцинжүүлж эхэлсэн байгаа тийм. За үүний дараа бол одоо вакцины мэдээж хөгжүүлэлт явагдаад 12-17 насны хүүхдүүдийг вакцинжуулсан. За тэгээ одоо бол 5-11 насны хүүхдийг дэлхийн одоо Европын холбооны улсууд за манай бүсийн улс орнуудаас одоо яг 38 улс орн байдаг номхон талаа баруун ерхэн бүсэд за тэр 38 орноос 30 гаруй улс орноо нуртал вакцинжүүлэлт явагдсны дараа за энэ цаг үед одоо яах нь вакцинжүүлэх үйл ажиллагаа хийх гэж байна. За яагаад вакцинжуулах гэж байна вэ гэхээр одоо Монгол улсад бол халдварын тархалт нэмэгдэж байна. За энэ вирус маань өөрөө хувираад омикроны үйлгөр B4 B5 гэдэг хөлбөр гарч ирлээ. За энэгээр өвдснөөр хөнгөн өвднө гэдгийг хинч тааж мэдшгүй цаг үе ирж байна. За хүн амын бөөгнөрл гиснээ. За бид нар бол одоо энэ коронавирус халдварын цар тахал ихснээр яаж одоо жишээлбэл эдийн засгийн хувьд ямар одоо боловсролын салбарт гэхдээ бүх салбарт яаж хямрдаг талаар одоо бүгд үдсэн байгаа. Тэгэхээр ийм үднэсээ хүүхдүүдээ энэ хөлбөрөөр хин ч одоо хүн дээр өвдөн, хэний ч одоо эрүүл мэнд амь насанд эрсдэл учрах гэдэг таашгүй учраас энэ вакцинжүүлэх үйл ажиллагааг дэлхийн нийт одоо
хийж байгаа маа. За тэгээ вакцинжуулах үйл ажиллагааг одоо хийгээд ирэхээр бид нэр жишээлбэл айгүй олон өвчнүүдээс одоо 20 гаруй өвчнүүдээс одоо вакцинаар сэргийлдэг байгаа. За тэр технологи дээрээ суурлаад хийсэн вакцинаар одоо хүүхдүүдийг вакцинжуулах үйл ажиллагааг одоо хийх гэж байна. Америк нэгдсэн улс 2300 гаруй хүүхдүүдэд вакцины одоо хийгээд эндээсээ одоо ямар гаж нь урвал илрэх нь хэр хамгаалж гинүү гэхчлэнгээр ийм судалгаануудыг за англи улсад хийсэн байх юм гээд олон улс орнд хийсэн судалгааны үр дүнгээр за 90.7% одоо вакцин одоо хүндрэл нас уралтаас сэргийлж чадах юм байна хамгаалж чадах юм байна гэдэг үр дүн нь одоо гарч ирсэн байгаа. За вакцин бол одоо Германы Pfizer үлдрийн одоо вакцин нар одоо эхний түнгийн 8 сарын 1-ээс 9 сарын 1-ний хооронд за 2 дугаар түнгийн 9 сарын 1-ээс 10 сарын 1-ний хооронд одоо зохион байгуулалт хийхээр төлөвлөгдсөн байгаа. За Монгол улсын хэмжээнд 530 гаруй мянган хүүхэд байт юм бэ. 5-11 насны хүүхдүүдийн тоо бол за тэгээ энэ хүүхдүүдээс одоо 1-2 дугаар тунд хамруулна. Тэгэхээр 1-2 дугаар тун маань одоо бараг 25% нь вакцинжуулна гэж одоо үзэж байгаа. Тэгэхээр халдварын дархлалтыг одоо багасгах. За тэгээд сайн дурын үндснэр вакцинжуулах гэж байгаа. Тэгэхээр бид нар одоо бүх одоо насан туршид буюу 5-11 насны хүүхдэдээ эцэг их асран хамгаалагчид өнөөгийн нөхцөл байдлаа үнэлээд миний хүүхэд одоо ковид-19 одоо халдвараар өвдөж магадгүй эрсдэлтэй ийм цаг үе ирсэн учраас одоо сонголтоо хийх хэрэгсүү байх нь шүү дээ. Сайн дураараа үндсэн дээр би вакцинжуулж одоо хамгаалах, сэргийлэх одоо шаардлагатай юм байна гэдгийг. За яагаад гэвэл бүх хүний хүүхдүүд одоо бүгдээрээ юу гэдэг эрүүл сар бол биш. Зарим нь одоо юу гэдэг ялангуяа астмтаа ч юм уу те. За тархалт та, чихрийн шижинтэй гэгчлэнгэр ийм эмзэг одоо хүүхдүүд байх юм бол илүү одоо өвдөжсөнөөс одоо яг нь вакцинаар хамгаалах нь одоо илүү дээр юм а гэдэг сонголтыг хүртэл одоо эцэг хийхэд бол за манай байгууллагын зүгээс шинжлэх ухаанаар батлагдсан, нотлогоон зөөрлсөн, судлагдсан ийм мэдээллүүдээр ард иргэдийг одоо мэдээлэл өгөх зорилгоор нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн одоо цахим хуудасаар мэдээллүүдийг одоо түгээж байгаа. Яг одоогоос 30 хоногийн дараа шинэ хичээлийн жил эхлэх гэж байна. Энэ жилийн тухай цэцэрлэгийн хүртэ хэмжээг нэмэгдүүлэх чиглэлээр улсын хурл болон засгийн газрын тогтоолууд гарсан. Энэ жилийн тухайд ерөнхий боловсруулалтын 32,000 орчим хүүхэдэд төгссөн бол урдчилсан байдлаар ирэх 9-р сарын 1-нд 77,000 орчим хүүхэд 1-р ангид элсэн орно. Өнгөрсөн хичээлийн жил 6 настадад сургуульд орох байсан боловч хуулийн дагуу 7 настадад сургуульд орох сонголт хийсэн малчин үрхийн 43,400 орчим хүүхэд байна. Ингээд тооцвол нийтдээ 80,000 орчим хүүхэд 1-р ангид элсэн суралцахаар байна. Харин тэгвэл цэцэрлэгт төр ховийн хэвчлийн нийтдээ 106,000 хүүхдийг хүлээн авахар байр бэлэн болсон байна. Харин тэгвэл үлдсэн 35,000 хүүхдийн цэцэрлэгт хамруулах барилга байгууламжийн асуудал эд яригдэж байна. Эдгээр хүүхдүүдийг насны хувьд үзэхээр 2 насны хүүхдүүдийн тоо 23,000 буюу хамгийн өндөр байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар энэхүү 35,000 хүүхдийн 23,000 хүүхдийг сургах барилга байгууламжийн асуудлыг шийдвэрлээд байна. Цэцэрлэгийн хүрт хэмжээг нэмэгдүүлэхийн тулд 56 байр дээр 165 бүлгийг түрээсээр ашиглах, 14 барилга дээр 95 бүлгийг үүсгэхээр цэцэрлэгийн зорилттой барилга байгууламжийг худалдан авахар салбар яамнаас шийдвэрлээд байна. Мөн орон сууцны 1 болон 2 дугаар давхурд 11 байршилд 15 бүлгийг оруулахар худалдан авах ажиллагааг зохион байгуулж байгаа юм байна. Түүнчлэн гэр цэцэрлэгийг 12 байршилд тус бүр нь 100 хүүхдэд хамруулж нийтдээ 1200 хүүхдийг хамруулахар болсон байна. За мөн ховийн цэцэрлэгийн тухайд нэг хүүхдэд оногдох метр квадратын хэмжээг 5.6 метр байсныг 4 метр квадрат болгон бууруулснаар одоо үйл ажиллагаа явуулж байгаа ховийн хэвчлийн 166 цэцэрлэгт 8775 хүүхдийг нэмж илсүүлэх боломж бүрдээд байгаа юм а. Хүүхэд харах үйлчлэгээнд 900 хүүхэд хамрагддаг байсныг энэ хүчин чадлыг нэг дахин нэмэгдүүлж 2,000 хүүхэд суралцах зэрэг гарц гаргалгааг гаргаад байгаа юм байна. Одоо цаана үлдсэн 10,000 гаруй хүүхдийн цэцэрлэгт хамруулах барилга байгууламжийг түрээсийн болон орон сууцны 1-2 дугаар давхрыг худалдан авах түрээсийн замаар шийдвэрлэхээр ажиллаж байгаа юм байна. Ойрын 14 хоногт эдгээр асуудлын гарц шийдэл нь тодорхой болно гэдгийг салбарын сайд мэдээлсэн юм. Үзэж та бүхэнд бид боловсрол шинжлэх ухааны салбар тэгдэж байгаа энэ намрын бүтээн байгуулалт болон шинэ нэсэлттэй холбоотой хамгийн сүүлийн үеийн мэдээлэлээс одоо хүргэе. Бид нар 141,000 хүүхдэд бүрэн хамруулна гэд одоо зүтгээд зориод ингээд суудлыг бий болгоно. Энэ дээр бүртгэл явагдах хэрэгтэй. Тэгэхээр яг тэр хүүхд бол хамран сурах тойргийнхоо өөрийнхөө хамгийн ойр цэцэрлэгт хамрах боломжийг бид нар олгоно. Тэгж хуваарлна. А гэтэл одоо нөгөө хаягандаа байхгүй төр оршин суугч хажуутлийнхэн цэцэрлэгт боломж байсаар байтал одоо ингээд
магадгүй одоо бус тийм боломжийг булаах ийм асуудлууд гарч байгаа учраас бүртгэлийг бол бид нар улсын бүртгэлийн газар үндэсний статистикийн хороо газрын харилцаа геодез зэрэг зүүн алба хөдөлмөр халамжийн тэр одоо чиглэлээр одоо зорилттой бүлэгт орч мөнгө одоо төрөөс халамж авдаг хүмүүс энэ бүх бүртгэлийн системүүдийг бол нэгтгэж байгаа. Тэгэхээр магадгүй бид нар одоо зарим хороодыг бол асуудал байхгүй 100% шийдэж тавьчихна. А гэтэл хүссэн үсээгүй түрээсийн байр буюу тэр салбар бүлгийг ч ажилуулад дээр нь байгаа төрийн өмчийн цэцэрлэг хувийн цэцэрлэгээ 100 хамруулаад зарим хорооны 2-5 насны хүүхдийн та 4000 гараа авчихсан. Тэгэхээр одоо энэ дээр 4000 хүүхдийн судлалахын тулд одоо байгааг нь бид нар 10 дахь нэмэгдүүлэх шаардлагатай. Тэгэхээр энийг мэдэр мэдээж 9 сарын 1-нд 100% хангах боломжгүй, зарим нь 10 сарын 1-нд шийднэ. Зарим нь 11 сарын 1-нд шийднэ. Зарим нь 12 сарын 1-нд шийднэ. Ийм шийдлүүд байгаа учраас яг тэр хорон дээр байдаг хаягийн зөрчилгүй а тэгээд магадгүй цаашаа ямар юм бэ гэж зэрэг амтдах юм байгаа гэдэг. Бүртгэлийг хэний ч оролцоогүй механик биш. Хэний ч асуусан сургал орохооргүй одоо тэр хаяг байршил одоо тэр иргэний бүртгэлийн мэдээлэлтэй үндэсний статистикийн хоорондоо мэдээлэлтэй тодлуурлаад явдаг. Ийм зохицуулт бэлтгэл ажлуудыг бол ингээд ижвэр ханга явчихна. За яг ингээд цэцэрлэгүүдийн яг камер сургах одоо тойрог болоод газар дээрх нөхцөл байдлуудаас ашиглахад бол яг хороодын дараа нар цэцэрлэгийн эрхлэгч нар бол хамтдаа судалгаануудаа нэлээд нэрвжилж гаргасан байгаа. Энэ судалгаануудаас харахад бол иргэд эцэгчүүд маань ялангуяа нэлээд анхаарах ёстой зүйлүүд байгааг нэг бол шилжилт хөдөлгөөнтэй холбоотой асуудал бол нэлээд анхаарал татж байна. За үүний зэрэгцээгээр яг цэцэрлэгийн шинэ барилгууд болоо засварын ажлууд дээр бас анхаарах зүйлүүд нэлээд байна. Энийг бол газар дээр нь бас холбогдох албаныханд үр даалгавар чиглэл өгч 9 сарын 1-ээс өмнө болоод одоо тухайн гэрээ хугацаанд нь амжилж одоо барилга засварын өсөлтийн ажлыг хийж тусах энэ чиглэлүүдийг бол босрлын сайдын зүгээс одоо ажлын багийнхан орон нутгийн одоо удирдлагууд төгч ажиллаа. За хамгийн гол нь эцэгчүүддээ бас хэлэхэд хэдийгээр одоо ажлын хэсэг дүүрэг болгон дээр нэгж болгон дээр төсөл байдлыг аль болох одоо цэцэрлэгт олон хүүхэд хамруулахын тулд ажиллаж байгаа боловч цэцэрлэгчүүдийн маань бас үүрэг хариуцлага тэр дундаа шилжилт хөдөлгөөн хаягийн одоо бүртгэлээ заавал одоо иргэнийхээ үргийг хэрэгжүүлж одоо шилжилт хөдөлгөөний хийх бол зайлшгүй хэрэгцээтэй байна гэдгийг бол одоо газар бүр дээр ялангуяа энэ нийслэлийн 6 дүгүүр дээр гарч байгаа хамгийн нийтлэг асуудал бол энэ байгаа учраас энэ дээр бас эцэгчүүд маань анхаараарай гэж мэдчихийг хүсэж байна. 7-1-ийн тайм хөтөлбөр олон улсад болсон гол үйл явдлын мэдээлэлээр үзэж та бүхэнд үргэлжлэн өрхөд бэлэн боллоо. Студид таймч Ариун Жимэг ажиллаж байна. За Америк нэгдсэн улсын парламентын доон танхимын дарга Нэнси Пелоси энэ өдрүүдэд Азийн зарим улсад айлчилж байна. За түүний хувьд бол айлчлал эхлэхээс өмнө 50-аад айлчлах асуудлыг бол ярьсан. За энэ асуудал бол мэдээж олон улсын анхаарлын төвд орлоо. Хятад ч гэсэн өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн. Одоо юу нөхцөл байдал ямар байгаа вэ гэдгээс мэдээлэл эхлэх үү. За тэгээд тэгэхээр Хятадын хувьд бол 51 өөрийн газар нутгийнхаа нэг хэсэг гэж үздэг. А Америк нэгдсэн улсын одоо улс төрийн ийм өндөр дээд албан тушаалтан 50-аад айлчлал гэдэг бол өөрөө Хятадын одоо бүрэн эрхт байдалд халдж байгаа ийм улс төрийн томоохон алхам гэж одоо Бээжингийн хувьд хүлээж авч үзэж байгаа учраас энэ айлчлалыг цуцлуулах зорилгоор 50-ны хоолоо ийм цэргийн сургалт хийсэн. Үүнээс болоод олон улсын хүрээндээс 50-аад Хятад Америкийн хооронд нөхцөл байдал цаашдаа хурцдах вэ гэдгийн болгоомжил үүсэт байгаа юм аа. За бүгд найрамд Хятад улсын батлан хамгаалах яам Бям гаригийн өглөөний 8 цагаас үдшийн 21 цаг хүртэл Тайван арлаас за хоолоогоор тусгаарлагддаг Фужиан мужийн эргээс холгүй Финтиан аралд Балданы будлагтай цэргийн сургалт хийсэн байна. За Бээжин Америк нэгдсэн улсын конгрессийн төлөөлөгчдийн танхимын дарга Нэнси Пелосигийн Тайванд хийж болзошгүй байгаа айлчлалтай холбогдуулаад цэргийн сургалт хийлээ гэж Хятадын болон бусад олон улсын одоо томоохон хэвлэлүүд мэдээлж байна. Өөрөөр хэлэх юм бол Хятад улс Америк нэгдсэн улсын төрийн өндөр дээд албан тушаалтныг өөрийн газар нутаг гэж үздэг Тайван аралд айлчлахыг хүлээн зөвшөөрөх одоо ямар ч бололцоогүй гэдэг үүднээсээ энэхүү айлчлалыг цуцлуулах урьдчилсан одоо алхмыг Балданы будлагтай цэргийн сургалт хийх ийм арга замаар Вашингтонд тулгалт анхааруулга өглөө гэж улс төрийн шинжээчд дүгнэж байна. Хятадын коммунист намын харьяа өдөр тутмын Global Times сони цахим хуудсанд Пелосигийн Тайванд хийх айлчлал цэрэг армийн хурцнал байдлыг улам өдөөж болзошгүй гэсэн гарчигтай мэдээлэл гаргажээ. За Хятадын батлан хамгаалах яам Байден Ши Жинпин нарыг уцаар ярихын өмнөхөн пүрүү гарагт цэргийн сургалт хийнэ гэдгээ зарласан ч гэсэн баасан гарагийн үдэш хүртэл Хятадын хэвлэлээр энэ талаар дорвитой мэдээлэл өгөөгүй. За харин Бям гарагт Хятадын төрийн хэвлэл CCTV
өмнөд хятадын тэнгист тэг 55 төрлийн удирдлагатай пуужин харвах Янаан сөнөөгч онгоцоор байлдааны бодлоготой сургуулилт хийж байгаа дүр сүчилгийг үзүүлсэн байна. За тус телевизийн мэдээнд энэхүү сургуулилт хамтарсан командлалыг үр дүнтэй сайжруулах байлдааны шин чадахыг бүрдүүлэх ажлыг хурдсахын тулд шин техник зэвсгийг практикт ашиглахад чиглэсэн гэдгийг онцолжээ. Мөн Хонконгт төвтэй South China Morning Post-ийн цахим хуудсанд хятад улс Пелосигийн Тайванд хийж болзошгүй айлчлалыг өгтөн Тайваны хоолоод байлдааны бодлоготой цэргийн сургуулилт хийснээр зарлсан нь Тэнгисийн цэргийн хүчээ олон улсад харуулж байгаа алхам гэж мэдээлжээ. Америкийн төлөөлөгчдийн танхимын даргаын энэхүү болзошгүй айлчлал Бээжингийн дургүйцлийг төрүүлж, аль нэг тал нь буруу тооцоолвол мөргөлдөөн үүсгэх эрсдлийг нэмэгдүүлж болзошгүй гэсэн одоо ийм болгоомжлол олон улсын түвшинд улам бүр нэмэгдэж байгааг энэхүү хэвлэлд онцолсон байна. За Америкийн нэгдсэн улсын Конгрессийн доод танхим буюу төлөөлөгчдийн танхимын дарга Нэнси Пелоси Азийн Япон, Өмнөд Солонгос, Малайз, Сингапур зэрэг улс орнуудаар хийх айлчлалынхаа хүрээнд Тайванд айлчилж магадгүй байгаа юм аа. Тэрээр өчигдөр Америкас хөөрч хаан аралд түлш цэнгэлгээр буусан тухай мэдээлэл гарсан. За Пелосигийн айлчлалын хүрээнд Конгрессийн албан ёсны төлөөлөгчд багтж байгаа юм байна. За Пелоси өнгөрсөн баасан гарагт хийсэн хэвлэлийн баг хурлын үеэр аюулгүй байдлын үүднээс айлчлалынхаа төлөвлөгөөг мэдээлэхээс татгалцсан. Гэхдээ энэ бүс нутагтай Конгрессийн хамтын ажиллагааг өрнүүлэх нь чухал гэдгийг тэмдэглэсэн юм а. Мөн тэрээр бүгд найрамдах болон ардчилсан намын улс төрчдийг айлчлалынхаа бүрэлдэхүнд багтахыг урьсан гэж CNN мэдээлсэн байна. За өнөөдөр түүний ажлын албанаас айлчлах улс орнуудын жагсаалтыг зарласан ч түүнд Тайванд айлчлах талаар дурддаг байна. За Америкийн NBC телевиз Пелосигийн айлчлалын хөтөлбөрт Тайваныг урдчилсан жагсаалт хэсэгт оруулсан яг айлчлах хэсэг нь тодорхойгүй байна гэж хоёр чих сурвалжаас авсан мэдээлэлээ иш татжээ. Ерөнхийлөгч төрийн эрх аваад удаагүй байхдаа Аз намхандлаа бүс нутагт ихээхэн анхаарч байгаагаа онцолж байсан. Тэрээр дид ерөнхийлөгч байхдаа тус бүс нутагт айлчилж байлаа. Харин бид Америкийн Конгрессийг энэ санаачилгын нэг хэсэг байлгахыг хүсэж байна. Мэдээж баруун эргийн хүний хувьд би намхандлааг та бидний гэр орон гэж хардаг. Бид энэ бүс нутгийн нэг хэсэг нь. Зарим улс Украины асуудлаар тусгаар тогтнолын зарчмыг удаа дараа онцолж байсан ч Тайваны талаар хятадын бүрэн эрхэд байдлыг тасралтгүй эсэргүүцэж, Тайваны хоолоо зориудаар хурцмал байдлыг үүсгэх зарим байна. Энэ бол нэгдсэн үндэсний байгууллагын дүрм, түүний зарчим зорилгыг доромжил зөрчиж байгаа хэрэг юм а. Хятадын эрх баригчид Тайван арлыг өөрийн газар нутгийн нэг хэсэг гэж үздэг. Шаардлагатай тохиолдолд цэргийн хүчээр нэгтгэн гэдгээч ил тод илэрхийлэх болсон. Жишээ дурдвал 1995 онд Тайваны ерөнхийлөгч Америкт айлчилсан нь Тайваны хоолойд томоохон хямрал үүсгэж байсан юм а. За түүний айлчлалыг эсэргүүцсэн Хятад улс Тайваны хоолоо руу пуужингаар харваж Америк Тайпег дэмжиж байгаагаа харуулах үднээс Тайван руу нисхонгоц тээгч хоёр хөлөг онгоцоо илгээснээр хямрал намжиж байсан юм а. Гэтэл сүүлийн жилүүдэд Тайван Америкаас албан болон албан бус төлөөлөгчдийг хүлээж авах нь нэмэгдсэн. Эдгээр үйлдэл Хятадын дургүйцлийг төрүүлж улмаар Хятад улс Тайваны агаарын орон зай руу байлдааны онгоцуудаа хүртэл илгээж байгаа юм а. За энэ удаад Бээжин илүү хатуу хариу барьж болзошгүй нь Нэнси Пелоси Америкийн нэгдсэн улсын төрийн эрх мэдлийн шатлалаар 3 дугаарт эренблэгддэг дээд албан тушаалтан учраас тэр юм. Хэрвээ Пелоси Тайванд айлчлал 1997 оноос хойш тус арал төхөл тавьсан Америкийн төрийн хамгийн өндөр албан тушаалтан болох юм а. За 25 жилийн өмнө Америкийн нэгдсэн улсын тухайн үеийн төлөөлөгчдийн танхимын дарга Ньют Гингрич Тайванд айлчилж Тайваны ерөнхийлөгч Ли Тэнгтэй уулзаж байсан юм байна. За энэ үед Хятадын талаас төдийлөн хүчтэй дуу хоолой илэрхийлээгүй юм байна. Харин энэ удаад өнөөгийн Хятад улс 1997 онтой харьцуулахад илүү хүчрэх болсныг тооцох ёстой. Нөгөө талаар цаг хугацааны хувьд ихээхэн чухал үе давхцаж байгаа. Энэ оны сүүлээр Хятадын коммунист намын их хурл болно. Уг хурлаар Ши Жинпин 3 дахь бүрэн эрхийн хугацаагаа баталгаажуулах улс төрийн том алхам хийгдэх учраас Тайваны асуудал дээр Америкт хатуу байр суурь баримтлах нь тодорхой гэж зарим ажиглагчид үзэж байна. За Пелосигийн болзошгүй айлчлал Тайваны хоолойд хурцтал байдал өдөөх эрсдэл үүсгээ цогсохгүй Вашингтонд Америкийн улс төрийн хүрээнд ч гэсэн болгоомжлол төрүүлж байна. Хятад улс Нэнси Тайванд айлчлал энэ нь улаан шугам давсан алхам болно. Хэрвээ айлчлсан нөхцөлд хүчтэй хариу арга хэмжээ авахар бэлтгэлийг бүрэн хангасан гэж анхааруулж байна. Өнгөрсөн пүрүү гарагт Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Жозеф Байден Хятадын дарга Ши Жинпин нар утсаар ярих үеэр Хятадын дарга галаар тоглохгүй байхайг Жозеф Байденд анхааруулсан. За учир нь энэ ярианы өмнөхөн
Плосы Тайванд ажиллах гэж байгаа талаараа олон улсын хэвлэлүүдээр мэдээлсэн юм а. За хариуд нь Байден нэг хятад зарчмыг хүлэн зөвшөөрдөг Америкийн нэгдсэн улсын байр суурь бол өөрчлөгдөөгүй, харин Вашингтон Тайваны статус ковог өөрчлөх гэсэн нэг талыг барьсан ямарваа нэгэн юм чармайлтыг бол хүчтэй эсэргүүцэх болно гэдэг байр суурь илэрхийллээ. Энэ үеэр Ши Чинпин 1972-оос 1982 оны хооронд байгуулсан Хятад Америкийн хамтарсан гурван мэдэгдлийн ач холбогдлыг тодорхой илэрхийлж, нэг Хятад зарчим хоёр орны харилцааны улс төрийн үндэс болж байгааг тэмдэглэж хэлжээ. Мөн тэрээр Хятад улс Тайваны тусгаар тогтнолын төлөөх салан тусгаарлах аливаа алхам гадны улс орны хөндлөнгийн оролцоог эрс эсэргүүцдэг төдийгүй Тайваныг тусгаар тогтнуулахын төлөөх олон жилийн чармайлтанд ямар ч хэлбрээр орон зай оруулахыг хизээч хүлээн зөвшөөрөхгүй гэдгийг онцолж. Харин хариуд нь Байден Америкийн нэгдсэн улсын нэг хятад зарчимд баримтлагдсан байр суурь өөрчлөгдөхгүй, за Америк Тайваны тусгаар тогтнолыг дэмжихгүй гэдгийг тэмдэглэсэн байна. За Тайваны хувьд Америкийн нэгдсэн улсын өндөр дээд төлөөлөгч айлчлах нь ардчлалд нь олон жил сүгдэрлэж ирсэн Америк хятадын хурцтмал нөхцөл байдал дах сүүлийн мөргөлдөөний цэг болно гэдгийг Associated Press-ийн мэдээнд онцолсон байна. Ер нь Хятадын засгийн газар Тайван руу чиглэсэн гадны ямарваа өндөр дээд төлөөлөгчийн айлчлалыг улс орны бүрэн эрхт нь халдсан алхам гэж үзэж, тухай бүрт нь эсэргүүцэж ирсэн юм а. Хятадын эрх баригч коммунист нам Тайван гадаад харилцаа явуулах эрхгүй гэж байр сууриа удаа дараа илэрхийлж байсан. Пелосигийн айлчлал Хятадын бүрэн эрх, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал ноцтой хохирол учруулж, Хятад Америкийн харилцааны үндэс суурийг хөндөж, Тайваны тусгаар тогтнолын төлөөх үзэл санаанд ноцтой буруу дохио өгөх болно. Иймээс Пелосигийн айлчлалыг цуцалж, Тайвантай албан ёсны төлөөлөгчийн харилцан айлчлалыг зогсоож, Тайваны хоолойд хорцтмол байдал өдөөхөө зогсоохыг Вашингтоноос шаардаж байна. Хэрвээ Америк өнөөгийн энэ байр суурнаас ухрахгүй бол Хятад улс өөрийн бүрэн эрх, үндэсний аюулгүй байдлыг хамгаалахын тулд шийдвэртэй бөгөөд хүчтэй арга хэмжээ авахулна. Америк үүнээс үүдэлтэй альваа үр дагаварт хариуцлага бүрэн үүрэх ёстой. Бид Тайваны талаараа санал зөрчлөөнтэй байж ирсэн ч өнгөрсөн 40 гаруй жилийн хугацаанд энэ байдлыг зохицуулж, их Тайван тогтвортой байдлыг хангаж, Тайваны ард түмнийг цэцэглэн хөгжих боломжийг олгосон. Энэ бол зөрчлөөн бий болгохгүй ухаалгаар удирдан чиглүүлэх бидний хамтын үүрэг хариуцлагын нэг хэсэг учраас энэ бодлого илүү чухал байх болно. Байден Америкийн нэгдсэн улсын төрийн эрхийг авснаас хойш Хятадын дарахтаа 5 дахь удаагаа авцсаар ярьлаа. Энэ бол хоёр орны хооронд үүсээд байгаа хурцтмал байдлыг намжаах зорилготой цахим хэлэлцээ байсан. Гэвч Тайваны асуудлаарх хоёр талын хурцтмал байдлын сүүдэр дор худалдаа, технологи болон бусад асуудлын талаар дорвитой акц гарсангүй гэж зарим хэвлэлд мэдээлж байгаа юм а. Гэхдээ хоёр удирдагч анх удаа нүүр тулж уулзахаар болж товыг тогтоохоор тохирсон нь энэ удаагийн цахим хэлэлцээний гол үр дүн гэж үзэж байна. За харин Ши Чинпиний байр суурь Тайваны асуудлаарх Америкийн дотоод улс төрд дохио өгсөн гэж хэлэлцээний үр дүнг олон улсын шинжээчд дүгнэж байна. Ши Чинпин Тайваны талаар Хятадын бодлого суурь зарчмыг Америкт дахин нотлон хэллээ. Ши Чинпин Америкийг амаар амлалт өгөх бус үг үйлдэлээр харуулж явахыг хүссэн нь утсаар хийсэн хилэлцээний нэг чухал хэсэг байсан юм а. Байден ч нэг Хятадын талаарх Америкийн байр суурь өөрчлөгдөхгүй, Тайваны тусгаар тогтнолыг дэмжихгүй гэдгээ дахин нотолсон. Байдны энэ үг бол ховын улс төрийн ач сонирхлын үүднээс Тайванд ажиллахыг хүсэж байгаа Пелоси зэрэг Америкийн улс төрчд өгч байгаа томоохон анхааруулга болсон гэж үзэж байна. Миний бодлоор спикер Пелоси Тайванд ажиллахаар шийдсэн эсгээс үл хамааран цагаан ордон энэ айлчлалын зорилго ихээхэн хязгаарлагдмал төдийгүй энэ айлчлал Америкийн нэг хятад бодлогод ямар нэгэн өөрчлөлт орсныг харуулж чадахгүй гэдгийг даалд болон олон нийтэд ил байдлаар нотлохын төлөө багахгүй алхам хийх байха. Хятад Америкийн харилцааны хувьд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Ричард Никсон 1972 оны 2 дугаар сарын 21-нд Шанхайд айлчилсан нь Хятадын газар нутагт Америкийн төрийн тэргүүн анх айлчилсан алхам болсон юм а. 1971 онд Америкийн нэгдсэн улсын төрийн наримчгийн дараа гасан Хенри Киссинжерийн Хятадд хийсэн нууц айлчлалын дараа хоёр орны эрх баригчдын хооронд 3 удаагийн уулзалт болсон нь Хятад Америкийн харилцааны суурийг тавьж 3 чухал хамтарсан мэдэгдэлд гар үсэг зурх замыг засж өгсөн байдаг. Эдгээр уулзалтуудын хамгийн чухал эмзэг сэдэв нь Тайвань байсан. Эдгээр баримт бичгүүдээр Америкийн нэгдсэн улс зөвхөн нэг Хятад улс байна гэдгийг хүлээн зөвшөөрч Тайваныг Хятадын нэг хэсэг гэдгийг нотолсон байдаг юм а.
За Вашингтон Тайвантай өрнүүлж байсан улсын харилцаагаа таслаж, батлан хамгаалахын гэрээгээ цуцлаж, Америкийн цэргийн хүчийг 1970 оны эцэс гэхэд Тайванаас гаргах нөхцөлтөөр Хятад Америк хоёр дипломат харилцаа тогтоосон түүхтэй юм а. За Вашингтон Хятадын дотоод хэрэгт хөндлөнгөөс оролцохгүй гэдгээ зарлахаас гадна Тайван руу чиглэсэн зэвсгийн худалдаагаа үе шаттайгаар бууруулахар амласан юм а. Гэвч 1979 онд Америкийн нэгдсэн улс Тайвантай тогтоох харилцааны тухай акт нэртэй хууль батлсанаар Вашингтон Тайвантай харилцаа тогтоосон гэж үздэг. Уг хуулинд их газрын Хятадын зүгээс Тайван руу халдвал цэргийн хүчээр хамгаална гэж заасан байдаг. Ингээд дахиад 1982 онд Тайванд 6 баталгааг нууцаар Америкийн нэгдсэн улсын зүгээс санал болгосон. Энэ хоёр алхам нь Америкийг Тайванд зэр зэвсгээ үргэлжлүүлэн зарах гол шалтак болж ирсэн юм а. За 1997 онд Хятад Америкийн хооронд байгуулсан хамтарсан мэдэгдлэр Америк нэг Хятад бодлогыг баримтлахаа дахин нотолсон юм. За Америк нэгдсэн улс флосиг Тайван руу илгээхээр төлөвлөж Хятадын төвчээрийг сорьсоор байгаа нь Байдны амлалтын найдвартай байдал эргэлзээтэй гэдгийг харуулж байна гэж CGTN телевизийн мэдээнд онцолжээ. За Нэнси Флоси Тайванд айлчлах сураг хэвлэл мэдээллээр гарснаас хойш өнгөрсөн хэдэн 7 хоногт Хятад Америкийн аль алин Тайваны хоолойд цэргийн хүчээ нэмэгдүүлж байгаа. Энэ 7 хоногт гэхэд Америкийн нэгдсэн улсын 7-р флот цөмийн хөдөлгүүрт нисэх онгоц тээгч Рональд Рейган хөлөг түүний цохилтын бүлгийг Сингапурын бомтоос өмнөд Хятадын тэнгис чиглэлд байрлуулад байна. За энэ нь төлөвлөгөөт ажиллагааны нэг хэсэг гэдгийг Пентагон мэдгдсэн байна. Өөрөөр хэлбэл аюулгүй байдлын нэмэлт арга хэмжээний хүрээнд Пентагон Америк нэгдсэн улсын эрх барих өндөр дээд албан тушаалтнуудын айлчлал хийж байгаа газруудын ойролцоо цэргийн хүчээ татан байрлуулдаг юм а. Өнөөдөр үдээс хойш Хятадын ардын чөлөөлөх армийн агаарын цэргийн хүчний хэвлийн төлөөлөгч хэвлийн баг хурал зарласан байна. За энэ үеэр тэрээр эх орныхоо бүрэн эрхт газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хамгаалах нь нисэгч бүрийн ариун үүрэг мөн. Агаарын хүчин дулс орноо хамгаалах хүсэл зориг бүрэн нэтгэл хангалттай хүчин чадал бий гэж мэдээлсэнийг төрийн хэвлэл нь уламжилсан байна. Хятадын арим нүдэн айнаа дөнгөрөхгүй. Гадны альваа хүндлэнгийн оролцоо болон Тайваны тусгаар тогтнолын төлөөх альваа оролдлогод хатуу хариу барьж, үндэсний бүрэн эрхэд нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдлыг тууштай хамгаалах болно. Хэрвээ найлчил болвол энэ нь Хятадын бүрэн эрхэд байдалд ноцтой өдөө хатгасан үйлдэл болно. Америк Тайваны хоолойн хоёр эргийн харилцаа дүдийгүй Аз Номхонлайн бүс нутагт инх тайван тогтвортой байдлыг сүйтгэх болно. Хятадаас хатуу хариу арга хэмжээ авах нь тодорхой. Нөгөө талаар Тайваны эдийн засаг хамгийн их хохирно. Тайваны эрх баригчид зөрчилдөөн үүссэн нөхцөлд асар их хариуцлага хүлээх болов уу? Хятад Тайваны тухайд иргэний дайнаар их газрын Хятадад коммунизм ялснаар 1949 онд бүгд найрамдах Хятад ард улс байгуулагдаж, Гоминданы Хятад Тайван арал дээр тусгаар тогтнохоо зарласнаар Хятад Тайван хоёр хуваагдсан юм а. Аль аль нь өөрсдийгөө нэг улс гэж үздэг боловч аль засгийн газар нь үндэстний авдирдах эрхтэй албан ёсных вэ гэдэг дээр санал нийлэхгүй явсаар үдий хүрсэн. Бээжин нэг Хятад бодлогынхоо хүрээнд ардчилсан зах зээлийн эдийн засгтай Тайваныг улс орнуудтай дипломат харилцаа тогтоох, олон улсын байгууллагад нэгдэн орхоос сэрэмжилж, дэлхийн тавцангаас тусгаарлаж ирсэн юм а. За 24 сая орчим хүн амтай Тайваныг дэлхийн 193 улсаас 13 улс хүлээн зөвшөөрч дипломат харилцаа тогтоосон байдаг бол бусад улс орнууд нэг Хятад бодлогын хүрээнд харилцаж иржээ. Одоо дэлхийн хэвлэл мэдээлэл Америк Украинд дайнтай байгаа энэ эгзэгтэй цаг үед Флосигийн айлчлалаар Бээжинг сорьж байна уу? Эсвэл үнэхээр Флоси Бээжингийн эсэргүүцлийг үл хайхран улс төрчийн хувийн ашиг сонирхлын үүднээс Тайванд айлчилсан нөхцөлд олон улсын харилцаанд юу өрнөх вэ? Америк Хятад хоёр дипломат шугамар цэрэг зэвсгийн хүчээр тулах эрсдлээс хамгаалж чадах уу гэх мэт олон хүчин зүйлсийн хариултыг эрэлхийлж байна. Ямартай ч Америкийн төрийн дээд өндөр албан тушаалтны айлчлал олон улсын дуйлан болгоомжлолын дунд Азийн улс орнуудыг зорилоо. За эртлээ хоногоос нөхцөл байдал хаашаа чигтэй байгаа нь илүү тодорхой харагдах болов. За өнгөрч байгаа 7 хоногийн өөр нэг олон улсын анхаарал татсан сэдэв бол сармагчны цэцэг өвчний тархалт дэлхийн улс орнуудад нэмэгдэх хандлагатай байгаатай холбоотой сэдэв байсан. За Испан, Бразил улсуудад сармагчны цэцэг өвчний улмаас насварсан анхны тохиолдлууд бүртгэгдлээ. За насварсан тохиолдлууд залуу насны эрэгтэй хүмүүс байна. Ийм дуг өвчний халдвараас урьдчилан сэргийлэхийн тулд ижил хүйстэн эрэгтэйчүүдийг нэг хэсэгтээ бэлгийн хамтрагчаа цөөлхийг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж байна. За өнөөдрийн байдлаар дэлхийд даяар 79 улсад сармагчны цэцэг өвчний 22,000 гаруй тохиолдол бүртгэгдсэн байна.
Испанд бүрдгэгдсэн насварсан тохиолдол Европ ТВ-ийн бүсэд сармагчны цэцэг өвчнөөр эндсэн анхны тохиолдол болж байна. Испанд халдварын 3750 гаруй тохиолдол бүртгэгдсэний дийлэх хувь нь ижил хүйстэн эрэгтэйчүүдээс илэрсэн бол дөнгөж 64% нь эмэгтэй хүнээс илэрчээ. За Бразилийнх мөн л бүс нутагта анх удаа бүртгэгдэж байгаа тохиолдол. За Америкийн халдварт өвчний хяналт урдчилсан сэргийлэх төвийн мэдээлснээр Бразил сармагчны цэцэг өвчний халдварт 696 тохиолдол бүртгэгдчихэ. Тус улсын эрүүл мэндийн газар уг өвчний тархалтыг хязгаарлах вакцины нөөц бүрдүүлэхээр шуурхай ажлын хэсэг гаргасан байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага сармагчны цэцэг өвчнөөр нас барах тохиолдол цаашид нэмэгдэх хандлагатай байгааг анхааруулсаар байна. За энэ оны 5 дугаар сард Европод анх бүртгэгдсэнээс хойш нийт халдварын 98% ижил хүйстэн бисексуал эрчүүд эзэлж байгаа судалгаа гарсан байна. Сармагчны цэцэг өвчин нь хүн хооронд арьсаар хүрэлцэх тохиолдолд болон туслын замаар дамждаг юм байна. Хүн халдвартай хүний хувцас орны цагаан хэрэглэл зэргээр дамжиж болзошгүйг мэргэжилтнүүд анхааруулжээ. Америк сармагчны цэцэг өвчний тархалтаар мөн хамгийн дээгүрт бичигдэж байгаа. Тус улсад баасан гарагийн байдлаар нийтдээ 5189 тохиолдол бүртгэгдсэн байна. Тэдгээрээс 4 халдвар тохиолдол тутмын нэг нь Нью-Йорк хотод бүртгэгдэж байна. Иймд тус хотын эрүүл мэндийн газар сармагчны цэцэг өвчний эсрэг нийтийн эрүүл мэндийг хамгаалахаар бием гарагт онц байдал зарлалаа. За онц байдал зарласнаар тус хотын эрүүл мэндийн газар яаралтай тусламж үзүүлэх тухай тусгай журам гаргаж тархалтыг сааруулах харах хэмжээ авах тухай эрүүл мэндийн журамд өөрчлөлт оруулахар болжээ. Одоо Европын зарим улс орон болон Америк нэгдсэн улс сармагчны цэцэг өвчнөөс үрдчлэн сэргийлэх зорилгоор ижил төрлийн вирусээр халдварлагдаж салхин цэцэг өвчний вакциныг хийж эхлээд байна. Америк гэхэд 340 гаруй мянган тун вакциныг мужууд руугаа хуваарлсан бол цаашид 790 мянган тун нэмж хуваарлахаар төлөвлөж байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хувьд уг өвчнийг дэлхийн хэмжээний эрүүл мэндийн гамшигт тооцож, улс орнуудыг урьдчилан сэргийлэх чиглэлд анхаарч ажиллахыг зөвлөд байна. За өнгөрсөн 7 өдрийн сүүлээр олон улсын анхаарлыг хамгийн их татсан 51 тойрсон сэдв, мөн сармагчны цэцэг өвчний тархалт нэмэгдэж байгаатай холбоотой 2 сэдвийг тайм хөтөлбөрт онцоллоо. Баярлалаа Ромчингээ. Үзэгч та бүхэн 7 хоногийн таймын хөтөлбөрийн төгсгөлд цагаагаарынхаа мэдээ хүлээн авчсан уу? Арам дүргээ цагаагаарын мэдээллийг танилцуулъя. Уулын мас бол нутгийн өмнө хэсэг орчмороо үлрэхэд бусдын дараа салхигмал үйлдэл байх төлөв гарсан. Урд дэсний хөвч шөндөө барамгуудынхаа нутгийн хойд, говийн амгуудынхаа нутгийн өмнө хэсгэр, өдөртөөс мөн айл барамгуудын нутгийн хойд, төвийн амгуудынхаа нутгийн баруун хэсэг, говийн амгуудын нутгийн зарим газраар бороо орно. За хиталтын процесс явагдаж байгаа эдгээр өдрүүдэд говийн амгуудын нутаг орчмоор бороо орж байгаа нь хөрсийг чиглэж өгөх сайн талтай. Салхины чиглэлийн хувьд нутгийн өмнө хэсэгт бол баруун өмнөөс хойшоогоор иргэсэн эмчилгээлтэйгээр бусад нутгаараа бол гол төлөв баруун хойд зүгөөс секундэд 5-10 метр хүрч салхилна. Агарын температурын хувьд онцолж хэлэх зүйлэх юм бол ойрын өдрүүдэд ихэнх нутгаараа бол өдөртөө 30 градусыг давж хална гэсэн төлөв мэдээ гарсан байгаа. Уулын хойд нутгууд болон гол мөрний цав газраараа шөнөдөө 7-12 градус дулаан, өдөртөө 23-28 градус дулаан байна. Говийн бүс нутгийн өмнө зүг орчмороо шөнөдөө 20-25 градус дулаан, өдөртөө 32-37 градус дулаан. Харин төвийн аймгуудын нутаг орчимд шөнөдөө 11-16 градус дулаан, өдөртөө 28-33 градус дулаан. Одоо зөвхөн та бүхэн лекцэнд гарах аймаг хотуудын 5 хоногийн цагаагаар эмдэнд анхаарлаа хандуулна. Үлгэр шөнөдөө 15, өдөртөө 27 градус дулаан, Улаангом шөнөдөө 15, өдөртөө 29 градус дулаан. Ховдод шөнөдөө 14, өдөртөө 29 градус дулаан. Алтай хотод шөнөдөө 11, өдөртөө 26 градус дулаан. Улаанбаатар шөнөдөө 11, өдөртөө 29 градус дулаан. Тосон Цэнгэл шөнөдөө 8, өдөртөө 26 градус дулаан. Баян хөөр шөнөдөө 13, өдөртөө 30 градус дулаан. Мөрөн шөнөдөө 12, өдөртөө 29 градус дулаан. Хатгалт шөнөдөө 6, өдөртөө 23 градус дулаан. Цэцэрлэг хотод шөнөдөө 10, өдөртөө 29 градус дулаан. Хар хорим шөнөдөө 13, өдөртөө 28 градус дулаан. Арваах хэр шөнөдөө 15, өдөртөө 28 градус дулаан. Булган шөнөдөө 10, өдөртөө 28 градус дулаан. Дархан хотод шөнөдөө 14, өдөртөө 31 градус дулаан. Эрдэнтед шөнөдөө 12, өдөртөө 26 градус дулаан. Чаар чөндө 16, өдөртөө 30 градус дулаан. Цхуадар чөндө 14, өдөртөө 30 градус дулаан. Зунхара чөндө 12, өдөртөө 31 градус дулаан. Зомод чөндө 14, өдөртөө 26 градус дулаан. Багнуурд чөндө 10, өдөртөө 28 градус дулаан. Чингис хаан чөндө 12, өдөртөө 31 градус дулаан. Дарангуурд чөндө 15, өдөртөө 30 градус дулаан. Чабалсан чөндө 15, өдөртөө 29 градус дулаан. Мандалгав чөндө 16, өдөртөө 33 градус дулаан. Далан цатагт чөндө 19, өдөртөө 34 градус дулаан. Хамбогт чөндө 20, өдөртөө 37 градус дулаан. Сайн шөндө чөндө 19, өдөртөө 35 градус дулаан. Замын өдөр чөндө 19, өдөртөө 36 градус дулаан. Адавлан Матратын 5 оны цагаар эндээ танилцуулъя.
Мямруу болон даваа гаргуудтай үйл эрхэг байна. Шөнө 15-17 градус тулаан, өдөртөө 30-31 градус тулаан. Цаваа гарагт шөнө үйл эрхэг 18 градус тулаан, өдөртөө түр зуурын дуус цахилгаантай бороо орж 26 градус тулаан. Пүр болон баасан гаргуудын хувьд шөнө 14 градус тулаан, өдөртөө бол багавтар үйлдэл 25 градус тулаан. Өдөрт та бүхэнд цагийн гарын дэрэнгүү мэдээг танилцууллаа. Хамт олон үзэгч та бүхэнд баярлалаа. 7 өдрийн тайм хөтөлбөр өндөрлөж байна. Студид сэтгүүлж болор сайхан ажиллаа. Таны эрэх 7 өдрийн ажилд амжилт хүсье. Баярлалаа.